зүг 55 төслийг санхүүжлэхгүй байх. Тэр нь ойролцоо нь 200 тэрбум төгрөгийн төсөл байсан. Санхүүжлэхгүй байх. Тэгээд арай нэг жоо хэмэлттэй гормоор явъя гэдэг бол санал гаргасан. Ягаад гэхээр бид нар чинь яг тэр үед чинь бол энэ яг хөлөөрөө бүр нэг тогтцоогүй байсан шүү дээ, тэ. Яг тэр цаг үед яг хилцчихсэн болохоор угаасаа бид яг нэг чуулган дээр миний хэлсэн чинь яг эдийн засгийн нөөц бололцоо хэр байгаа вэ? Бид нар одоо ингээд алдагдалтай баталчдаг. Тэгээ энэ хөл хөрөөний асуул ингээд цаашдаа сунгагдаад хөл хөрөө тавигдаад ингээд явбал алдагдал улам нэмэгдэх юм биш үү гэж яг ярьсан. Тэгээд яг ярьсанаар л ингээд явчлаа л да. Асуудал юу нэг үл тэрэндээ маш хэрэггүй хөрөнгө оруулалтууд зардлууд байгаа. 1.5 их найдаар яригдчихэж байгаа. Энийг бодоод бүгдийг хөдөлмөрийн капитал зарцуулах хэрэгтэй. Хоёрт нь бол манай ердийн үед сүүлийн 18 жилийн судалгаагаар бол манай төсвийн орлогын урсгал зардалт бол нийт орлогынхаа 70% тогтмол зарцуулдаг. Үүнийг 50% руу маш яралтай авчих хэрэгтэй байна. Тэ. Нэгдүгээр. Хоёрт нь бол үйлчлэгээний төрийн албан агчдаас бусад дараг зэрэг нарын бол цалинг бол 50% багасгах хэрэгтэй. Ажил хийхгүй цалиуд явах хэрэгтэй. Харин зарим эдийн засгийн зүгээс хүндрэлтэй нүүр тулж үеийн цаг үед хөл хорионы үеийн цалин хөл солох, урсгал зардал дэмжлэг үзүүлэх, санхүүгийн үүрэг хариуцлагыг хойшлуулах, татврын дэмжлэг үзүүлэх зэрэг арга хэмжээг хүнд нөхцөл байдал дэх үүргийг төр хүлээ авахтал байдал өөрөөр иргэнэ гэдэг илэрхийлж байгаа юм. Өндөр хөгжилтэй санхүүгийн нөөц сайтай орнуудын хувьд хүүгийн урт хугацааны зээл олох, иргэд ажилтнанд нэг удаагийн шууд мөнгө дэмжлэг үзүүлэх зэрэг онцгой арга хэмжээнд авчвэсэн дурслыг харах ёстой гэдэг нь сануулж байгаа. Тухайлбал Японы засгийн газраас жижиг дунд хэмжээний компаниудад хүүгийн зээл олгсон бол Италид бүх иргэдийнхээ ипотекийн хөтөлбөрийг хойшлуулж, Америк нэгдсэн улсын хувьд ч вирусээс шалтгаалж үйл ажиллагааг хүчтэй тоглох компаниудад дэмжлэг үзүүлэх бодлого зарлжээ. Харин манад бодлогын хүүгээ 2% бууруулсан гэдгээс өөрөөр аж ахуй нэгжүүд компаниудаа хамгаалах, дэмжих чиглэлд туслах чиглэлд ямар ч арга хэмжээг одоогөр авч чадахгүй байна. Европч вэ, Америкч вэ, Хятадч вэ, яг энэ эдийн засгийн арга хэмжээг унахгүй тулд нийгмийн асуудал болохгүй тулд тийшээгээ маш их хөрөнгө оруулж байгаа маа. А манайх бол ерөөсөө л амь аргацсан. 3 сарын авчсан арга хэмжээнүүд бол зөвхөн 6 сарын сонгуул зориулсан. Яаж энэгээр нэг PR хийж яагаад нэг хідэн санал авчих уу гэсэн эрх баригчнэрийн нэг тогтолцоо явагдаад өнгөрсөн. А тэгээд дараа нь бол юм арай гайгүй болох үед ерөөсөө энэ сонгуулийн дараа бүрдсэн шин засгийн газар энэ ковидыг байхгүй юм шиг загинсан. Энэ юугаар илэрж яаг бол сая мөнгөний бодлого, татврын бодлого, төсвийн бодлого, улсын төсөв баталчих үед бол манай шин 76 болоод ерөөсөө ковидгүй юм шиг зан гаргаж байгаа байхгүй. Хэрвээ энэ хүнд үед компаниудаа